За сайн байцгаана уу эрхэм мөндөд үзэгчтэй. Сэтгэл зүг зүгээр биш зүгээр байлгаа юуратай. Мета подкастын 12 дахь дугаар инхүү эхлэхэд бэлэн болсон байна. За энэ удаагийн дугаарт болохоор resilience буюу уян хатан чанар, за сэтгэлийн хад гэж ерөөхдөө монголоор бол орчуулад байгаа. За тэр сэдвийн талаар ерөөхдөө ярилцах байгаа. За өнөөдрийн дугаарт маань зочноор оролцож байгаа. За сайн байцгаана уу. Намайг урьсанд баярлалаа. Намайг 50 жаргал гэдэг. Би сэтгэл судлаач мэрэгчлээ. Тэгээ одоо Шихийн утга их сургуульд сэтгэл судлалын төвхөн багшилдаг. Ер нь сүүлийн 2 жил орчим багшлаад ингэ явж байгаа юм байна. Анх ямар сургуулийг сэтгэл судлалаар төгссөн бэ? Би сэтгэл судлалын бакалавр, магистр аль зэрэг Монгол Улсын их сургуульд төгссөн. Тэгээд төгснөхийн дараа практик байгууллагад ажилладаг гэж хаад тэгээд сүүлийн 2 жил ер нь академик чиглэлд ажиллаж байгаа. Одоогоор ямар төсөл судалгаанд ажиллаж байгаа вэ? Ажиллаж байгаа юу? Докторийн зэрэг ер нь бодож байгаа юу? Одоохондоо арай доктортой сурж эхлэегүй. Гэхдээ мэдээж зорилгод бол байгаа. Тэгээд миний нөгөө магистрийн маань судалгааны чиглэл, тэгээ магистртаа яг сонгож исэн сэдв маань resilience. Тэгээд одоо унших тусам судлах тусам маш сонирхолтой санагдаж байгаа учраас энэ сэдвэрээ ер нь судалгаа хийгээд ном юмнууд уншихтаа ч гэсэн энэ чиглэлээр ер нь энэ дээр илүү их төвлөрч байгаа. Тэгээд бас нөгөө судлаач одоо болохоор бас ингэж суралцаад ингэ явж байгаа хүн учраас судалгааны чиглэл дээрээ тэр ур чадвараа сайжруулахад илүү их төвлөрч байна. За тэгээд мөн би өөрөө бас тархины алаас гэдэг нэртэй подкаст контент бэлтгэдэг. Тэгээд тэр контент дээр бас тасралтгүй хүргэх юмсан ингээд төвлөрөөд бас ажиллаж байна. Зөв. За ойлгомжтой. За тэгээд өнөөдөр подкастынхаа сэдвээр оръё. Resilience гэж юу вэ гэсэн энгийн асуултаар эхлэе гэж бодож байна. За яг нь англиас монгол руу орчуулах юм бол зөвхөн уян хатан чанар гэж ерөөхдөө орчуулагдаад байдаг. За resilience гэж яг сэтгэл судлалтыг юу гэж үздэг юм бэ? Тэгээ орчуулгын хувьд ч гэсэн ингээд нөө ямар салбарт энэ нэр томьёо хэрэглэж байгаа вэ гэдгээс харахаар их өөр янз бүр байгаа. Хэрвээ одоо энийг сонсож байгаа хүмүүс маань энэ тэнд юм уншиж байхдаа сэтгэл зүйн ятан чадвар, сэтгэлийн хат, сөрөн төсвөрлөх чадварч гэдэг юм уу иймэрхүү нэр томьёолтой та таарах юм бол resilience-ийн талаар уншаад байгаа юм байна. Энэ талаар ойлгох гэдэг юм байна гэж харж болох юм. За тэгээд resilience-ийг яг маш энгийнээр тодорхойлох юм бол юу гэж тодорхойлж болох вэ гэхээр хүний амьдралд янз бүрийн саад бэрхшээл, зовлон зүтгүүр ч юм уу ийм зүйл тулгарна. Түүнд дасан зохицоод түүнийг даван туулаад өмнөх байснаас ч илүү хөгжиж байгаа тэр одоо байдлыг сэтгэлийн хат гэдэг resilience хөгжлөө гэж одоо тодорхойлж болно гэсэн үг гэх юм уу. Тэгээд нөө түрүү хэлсэнчлэн одоо эн чинь зөвхөн сэтгэл зүй дээр ярихдаггүй улс их орны resilience, эдийн засгийн resilience, улс төрийн resilience, байгууллагын resilience гэл ингээд нийгмийн resilience гэл бүх шатанд ингээд яригддаг юм ойлголт байгаа. Гэхдээ өнөөдрийн хувьд л одоо хоёулын хувьд л илүү хувь хүн дээр чиглэлж ярих байх. За тэгвэл resilience хүнтэйг ямар хэрэгтэй юм бэ? Хэрэгцээнийхэн талаар. Одоо бидний амьдралд асуудал бэрхшээл хизээ тохиолдохыг ингээ мэдэхгүй шүү дээ. Өглөө нэг сайхан байж ийснаа 30 минутын дараа ч юу болохыг бид нар ингээ тааварлаж мэдэхгүй. Тэгэхээр хүн resilience дээр байснараа амьдралын чанар нь цаашдаа нөгөө ирээдүйд ямар байх вэ гэдэг тэр бүх зүйлд хамааралтай зүйл болол өвчж байгаа юм л да. Гэтэ ганц resilience-ээр хүн цаашдаа ямар байхыг тодорхойлно гэж бол ойлгож болохгүй. Мэдээж маш олон хүчин зүйл нөлөөлж байгаа. Асуудал бэрхшээл тохиоллоо. Түүний дараа та ямар байх вэ гэдэгт нь resilience тусалж байгаа. Тийм учраас хүний нөгөө амьдралын сайхан байдал, чанартай нөгөө амьдарч гин үгүй юу, би аз жаргалтай байна уугүй юу гэл энэ бүхэнтэй одоо холбогдож байгаа учраас ялтгүй resilience чухал болчихж байгаа. Тэгээд эн чинь нөгөө нэг төрөлхийн зүйл биш. Хүнд хөгждөг, багасаа ингээд хөгжүүлэх боломжтой чадвар. Тэгээд чим чадвар учраас одоо амьдралын бүхэл үйл явдалд хэрэгтэй нэг юм зүйл болоод л байгаа юм л да. Зөв. Баг дараагийн асуултанд хариулж шүүлээ. Resilience удамшдаггүй гэдэг асуулт байсан. Тийм. Тэгэхээр ерөөхдөө бол удамшдаггүй орчноос ерөөхдөө шалтгаалж суралцдаг зүйл байх нь тийм ээ. Зөв. За дараагийн асуулт нь болохоор resilience ба төсвөр хатуужил төвчээр хоёр ялгаатай юу гэж байна.
Тэгээ одоо нөгөө айгүй ойролцоо юм нэр томьёоллууд байгаад идний. Одоо Монгол дээр буулгах юм бол уяатан байдал, төсвөр төвчээр, даван туулах чадвар гэл англи хэл дээр ч гэсэн ингээд нөгөө гадаад орны судлаачтай ч гэсэн айгүй ойролцоо нэр томьёоллуудаа тэгээ эдгээр яаж ялгаж салах вэ гэдэг дээр ингээд өнөө хүртэл ярилцаар л байдаг. За тэгээд даван туулах чадвар, төсвөр төвчээр гэдэг ойлголт нь өөрөө сэтгэлийн хатын тэр процесс донд бас явагдаж байгаа нэг хэсгүүд юм. Тийм учраас салшгүй холбоотой. Жишээ нь одоо resilience-ийг ингээд тайлбарлахдаа одоо юм нэг шугамын юм зураглалаар ингээд харуулсан байдаг байхгүй юу? За хүн ингээд нормал ингээд амьдралын өдөр тутмын хэмнэлтэд жижиг одоо цажиг асуудлууд тэрэнд одоо уурлах стресс гэл янз бүрийн юм нөхцөл тэгснэ баярлах гэл янз бүрийн юм тулгарч байгаа шүү дээ. Тэр ингээл хэмнэлээрээ дээшээ доошоо баг зэрэг савдалгаатай эсвэл ингээд шулуунаараа явж ийла гэж бодъё. Тэгэнгүүт гинт бүүм гэл нэг асуудал ингээд тулгамдлаа. Төсөөлөөгүй те. Гинт нэг алдах, гинтийн өөрийнх нь үржилэн таамаглаагүй төсөөлөөгүй үйл явдал болох. За эсвэл ингээд за ийм болох гэдэг нэг мэдчихсэн ч байсан байж болно те. Нэг асуудал тохиолдох. За тэгээд тэр асуудал тохиолдсны дараа хүн уналтанд орно тийм үү. Сэтгэл санаагаар унна, гуниглан, гутран, уурлан, хямран одоо яадаг чинь тий сөрөг сэтгэл хөдлөл бүгднийг мэдэрнэ. За үүн дээр одоо нөгөө тасан зохицол гэдэг зүйл яригдж байгаа. Бас төсвөр төвчээр гэдэг зүйл яригдж байгаа. За хэрвээ хүн зөвхөн тэсэж төвчээл ингээл өнгөрчих юм бол тэр зохицол байдлыг зүгээр байгаар нь хүлээж авал тэсэл өнгөрөөчих юм бол өөр ямар нэгэн одоо зүйл байхгүй байх юм бол гэсэн үг байна шүү дээ тийм. Хүн уналтанд орж магадгүй гэж байна. Уналтанд орно гэхээр хүн одоо хямран, янз бүрийн сөрөг зан үйлдэл ариг тамхи хэрэглэх гэдэг ч юм уу эсвэл сэтгэл готрах, хямрах одоо янз бүрийн сөрөг бодлууд давтах ч гэдэг юм уу тийм байдлуудад орно. За төсвөр төвчээр байгаад бас уян хатан байгаа, тасан зохицоод тий эдгээр зүйлс болчих юм бол хүн яах вэ гэхээр өмнөх нормал одоо хэмжээнд очиж болно. Өмнө нь би яадаг байсан. Яг тэр хэмжээнд гэсэн. За саяны зүйлс байгаад дээрэс нь тэр хүн илүү эерэг одоо сэтгэл хөдлөлөө зохицуулах арга замуудыг хэрэглээд илүү харилт бусдаас тусгаарлахгүй өөрийгөө тусгаарлахгүй тий харилцаанд төвтгтэй байгаад ингээд байх юм бол юу болж ийнө вэхээр яг нөгөө resilience явагдаж байна гэж үзэж байгаа байхгүй. Өмнөх нөгөө нэг шугам байгаа шүү дээ хүний амьдралын тий. Тэр шугамнаасаа ч илүү их өсөж хөгжөөд цаашдын ингээд амьдралдаа оролцоод ингээд явж байгаа бол сэтгэлийн хаттай болж хүн хөгжиж байна гэж тодорхойлно. Resilience нь тэгэхээр сэтгэл хөдлөлөө дарах гэсэн үг огтос биш байна тийм ээ. Огтос биш. Сэтгэл хөдлөл дараад байвал нөгөө л нэг депресс тийм ээ. Депресс гэдэг чинь нөгөө л нэг нууж дардаг тий хаадаг. Зөв. За тэгэхээр resilience-ийн бүрэлдэхүүн эсгүүд гэж байдгүй. Ямар эсгүүдээс бүрддэм бэ? За ямар эсгүүдээс бүрддэм бэ гэдгийг ярихын тулд resilience нөгөө яаж хэмжигддэм бэ гэдэг тухай ярих хэрэгтэй болчихж байгаа байхгүй. Тэгэхээр ер нь ингээд судалгаануудыг аваад үзэхээр юу гэдэг вэ гэхээр 1970-аад оны үеэс resilience илүү их одоо энэ чиглэлийн судалгаа ойлголтод илүү хөгжсөн гэж үздэг, идэвхтэйгээр хөгжсөн гэж үздэг. За тэгээд анх ингээд судлаачид юу гэж үзчихсэн бэхээр за resilience бол ингээд төрөлхөн байж магадгүй маа. Тэгээ ямар хүүхдүүд ингээд resilienceтэй байгаад байна. Ямар нь resilienceгүй тий ямар орчинд өссөн хүүхдүүд resilienceгүй ч ингээд жон төрөлхийн байдаг зүйлээ гэдэг талаас нь харсан байгаа байхгүй. За тэгээд ингээд цаашдаа судалгаанууд улмал хөгжөө явж байгаа шүү дээ. Тэгээд resilience-ийн хөгжилд ийм 3 одоо чухал давлгаа байсан гэж үздэг. Тэгээ энэ давлгаанууд явагдсанараа яг нөгөө өөрөж асууж байгаа resilience-ийн тэр бүрэлдэхүүн эсгүүд юугаар resilience тодорхойлогддсон бэ гэдгийг одоо тодорхойлж болох юм а гэдэг өнөөгийн энэ байдалд одоо хүрсэн байна. За эхний давлгаа нь юу гэж үзэжсэн бэхээр за энэ сэтгэлийн хат гэдэг ойлголт чинь хүний хөгжлийн болон нөгөө янз бүрийн асуудал бэрхшээл тохиолдоход хамгаалдаг тэр хүчин зүйл юм байна гэж гаргаад ирсэн байна. За тэгээд судалгаанууд явж илаа 2 дахь давлгаа болсон чинь за resilience чинь хүн асуудал бэрхшээл хэцүү нөхцөл байдалд тулгархад түүнээс гарах чадвар юм байна гэж үзсэн байгаа юм. Тэгээд 3 дахь давлгаа нь юу гэж үзсэн бэ гэхээр тэр хэцүү нөхцөл байдлаас хүн гараад хөгжих хүч юм байна гэж үзсэн байгаа байхгүй. Тэгэхээр ингээд нэг нийтлэг нэг ойлголтууд одоо хүмүүс бас төсөөлөгдөж байгаа хэл та. Тэгэхээр ямар ч хэсэн тасан зохицлыг энд авч үздэг байх нь тасан зохицолтой байж ээж. За муу асуудал бэрхшээл нөхцөлөдлийг харахтаа уян хатнаар хардаг, сэтгэдэг тэр байдал. За тэгээд нөгөө асуудлаасаа даван гарах гэдэг шүү дээ тий. Тэр гарахтай холбоотой хүн ямар аргууд хэрэгэлдэг. Стресстэй юм тохиолдохоор хүнтэй ярд юм уу? Эсвэл
өөртөө ч тэр бусдад ч тэр хохиролтой арга хэрэглээд идэв юм уу гэх мэтлэн ямар арга одоо ямар тэр хүчээр даван туулдیں۔ Тэ. За тэгээд тэр хүний өөрийн одоо сэтгэл зүйн байдал ямар арга барилыг тэргэлдэм бусдаа илүү нээлттэй харилцдаг гэдэг тэдгээр зүйлс гих мэтчлэн ийм олон одоо зүйлсийг л авч үзээд байгаа юм л да. Тэгээд бас resilience-ийг нөгөө хэмждэг аргууд болгон ийм нөгөө дэд үзүүлэлт хэмждэг тэр одоо зүйлс нь бас өөр ялгаатай байгаад идэг. Гэтэ нийтлэг давтагддаг зүйл нь бол саяны миний хэлсэн зүйлс байгаа. Зөв. За тэгвэл хүүхэд насны орчин resilience-д хэр чухал вэ? Бүр яг шууд хариулах юм бол супер чухал. За яагаад супер чухал вэ гэж өнөө гэхээр бид нар нөгөө амьдралд ингээд тохиолдож байгаа одоо 2 настай хүүхэдчээ 3 настай хүүхэдчээ хэн нэг хүүхэд одоо тоглоомын дулаачлаа тий. Тоглоомын булаачлалтан гут за би яаж тэ тоглоомоо эргүүлж авах вэ? За эсвэл гүүгээ явж исэн чи бүдрээ дунчлаа. Тэгвэл би одоо яах вэ? За өлсөөд байна. Тэгвэл би одоо яах вэ? Гэх мэтчлэнгээр л ингээл амьдралын жижиг сажиг зүйлсэд яаж хариулт үзүүлэх вэ гэдэгтээ ингээд суралцаад явж идэг. Өөрийнхөө хэмнэлийг олдог, тэр асуудлыг яаж даван туулах уу гэдэг хэм маягаа бас олоо явж идэг. Энэ олоо явж байгаа процесс маань л ерөөсөө сэтгэлийн хата хүн хөгжүүлэл явж байгааг нэг хэлбэр нь багасаа. За тэгээд багадаа хүүхэд одоо хамгийн их цагаа өнгөрөөдөг, хамгийн их үлгэр дуурайллыг авдаг, ерөөсөө бүх юмыг нь даган дуурайдаг тэр орчин бол гэр бүлийн орчин шүү дээ, тийм ээ. Тэгэхээр гэр бүлийн орчноос хүүхэд юу үзэж, харж, сонсож, тийм мэдэрч өссөн бэ гэдэг сэтгэлийн хат ямар одоо 18 настай хүн байлаа гэхэд 25 настай 35 настай хүн байлаа гэхэд өнөөдөр сэтгэлийн хат нь ямар байгаа вэ гэдэгтэй шууд утгаараа холбоотой болоо явдаг. За одоо маш ингээд асуудал тохиолдлоо. Тэр асуудал тохиолдоход хүүхдээ хүлээн зөвшөөрдөг, стрессийг нь ингээд одоо эргээр хуваалцах чаддаг, даван туулахад нь тусалж чаддаг, нэгсэндээ хайраа сайн илэрхийлж чаддаг гэсэн үг байна шүү дээ. Тим гэр бүлд өссөн хүүхэд байлаа гэхэд тэр хүүхэд өөртөө болон бусдад тохируулгүйгээр тэр стрессийг зохицуулах арга барилтаа суралцж байгаа байхгүй юу? За стресстэй юм тохиолдлоо. Тэр хүн ууралд юм байна. За би ууралж болох юм байна. Хэцүү юм тохиолдол хүн уйлд юм байна. Би ч гэсэн уйлж болох юм байна. За харин үүний дараа яах вэ гэд нэг арга хэрэгэлдэг байна шүү дээ. Гэтэл зарим одоо нөхцөл байдалд юу тулгамдаад байна уу гэхээр үл таадаг хүүхдээ одоо хэцүү нөхцөл байдал тохиолдсон. За чи эрэгтэй хүүхдээ жуундаа уйлдیں۔ Тэ ямар их хов зөөдیں۔ За өөрч одоо ингээл нэг нийтлэг бидний одоо хүмүүжлийн арга барил донд ч гэсэн байдаг үг яриад байдаг шүү дээ. Хаадаг тий. Тэнгүүд тэндээс хүүхэд юу ойлгож ийнөх нь за гунигэлж болохгүй юм байна, уйлж болохгүй юм байна. Хүүхэд юм чи ууралжж болохгүй юм байна тий. Юу ч тохиолдсон би ингээл зүг зүгээр байгаа юм шиг юм царай гаргах ёстой юм байна гэд бодчихгонгууд юу яаж ийнө гэхээр нөө стрессийг зохицуулдаг хүний ингээд механизм байгаа шүү дээ тархинд байдаг. Тэр механизмын үйл ажиллагааг нь доголдуулаад одоо орхиж байна гэсэн үг байхгүй. Тэр вирус ажиллахгүй байна гэсэн үг байна шүү дээ. Нэг бол ингээд мөнхийн одоо юм дарамттай байдал мэдрүүлээд тий ачааллуулаад нэг бол юунд ч битгий хариу үзүүл гэдэг тийм байдал руу оруулчихж байгаа байхгүй. Тэгээд ингээ явчингууд хүүхдэд юу болж байна гэхээр нөгөө өмнөх ярьсан хүүхдтэй харьцуулахад бол ямар нэг хэцүү нөхцөл байдал болоход би яах вэ гэдэг хэмнэлж олж чадахгүй, ямар арга хэрэглэх вэ гэдэг аргааж олж чадахгүй, дийлэнхтэй тэгээд хэрэгжилж байгаа арга нь өөртөө хохиролтой бусдад хохиролтой аргуудыг хэрэглэдэг болчихж байгаа. За ингээл явангууд нөгөө сэтгэлийн хат хөгжөхөд бэрхшээлтэй болчихж байгаа. Нөгөө сэтгэлийн хат дээр яриад байгаа штэ. Юмыг уян хатан сэтгэдэг байвал та сэтгэлийн хаттай байна гэсэн үг ээ. Та даван туулдаг байвал сэтгэлийн хаттай байна гэсэн үг. Тэсвэр төвчээртэй байвал ч бас сэтгэлийн хаттай байна гэсэн үг. Эдгээр аль нэгийг нь биш бүгднийх нь цогцыг ингээд нийлүүлчихвэл та юм байгаа гэсэн үг ээ гэж тодорхойлоод байна шүү дээ. Гэтэл энэ бүх процессыг ерөөс оронгоор нэрвүүлчихэж байна гэсэн үг байхгүй юу? Тэгээ тийм учраас багсны амьдрал ийм чухал одоо нөлөөтэй байдаг. Ер нь ингээд бид нөгөө яриан дээр ч гэсэн яддаг штэ. Чи өстө яг ээждэг адилхан гэх юм аа. Тэ. Чи бүр өстө яг аав шүү гэж бид нар ярьж идэг штэ. Тэгээ эн чинь л нөгөө хүн асуудал нөхцөл байдалд ер нь яаж ханддیں۔ Ямар хариу үйлдэл үзүүлдیں гэдэгтэй шууд утгаараа холбогдоод сэтгэлийн хат хөгжөхөд гэр бүл одоо нөлөөлдгөө гэдгийг бас харуулад байгаа нэг тотлогоо гэх юм уу.
Resilience гэдэг нь ерөөсөө тоогоор хэмжигддэг одоо тий шинжилгээ өгвөл шууд лаборатори шинжилгээ өгвөл компьютер дээр гараад ирдэг шиг тийм зүйл бол биш гэхдээ зан үйлээр нь ерөөхдөө харж ажиглаж ерөөхдөө болох нь тий хүүхдүүдэд аав ээж нь resilience юм хэр байна гэдгийг ерөөхдөө тэгж хэмжиж харж болох нь тийм ээ. Тийм зан үйл яг нэг бидний нүдэнд харагдаж байгаа зүйл л те. Тэгэхээр зан үйлээр бол мэдээж ажиглагдана. Тэгээд бас хүний сэтгэл хөдлөлж яригдана, оюун ухааны процессууд, оюун ухааны үйл ажиллагаа ч гэсэн яригдана, таны мэдгүй үйл ажиллагаа ч гэсэн яригдана. Нөгөө зан үйл нь болохоор гадаад илрээд байгаа зүйл байгаа даахгүй. Одоо жишээ нь те уралцсан үедээ юмыг яаж одоо ширнэн дээр тавьдیں гэдэг ч юм уу. Нөгөө харагдаж байгаа тэр илэрлүүд л одоо. Бусад илэрлүүд нь бол нэг гаднаа илрээд одоо илэрж байгаа ганц зүйл нь хүний харилцаан дээр ч юм уу илэрж байгаа болохоос дотооддоо явагдаад байгаа процесс юм. Тэгээд нөгөө resilience-ийн талаар тодорхойлтууд одоо нөгөө Америкийн сэтгэл судлаачдын холбооноос гаргадаг тодорхойлтыг одоо маань сэтгэл судлаачид маань юм болгон дээр одоо үндэслэл болгож авч үздэг шүү дээ. Тэгээд энэ дээр бол авч үзэхдээ оюун ухаан, сэтгэл хөдлөл, зан үйл гэдэг эдгээр бүх зүйлийг хамруулж тодорхойлдог. За тэгвэл бас подкастмаас сонсож байгаа эцэг эхчүүдээ бас бодж байгаа. За тэгвэл хүүхдээ ямар орчинд өсөв үйл resilience сайн болж өсгөж болох юм бэ? Яг яаж харцах хэрэгтэй юм бэ гэсэн асуулт бас байгаа. За энийг хэлхийн өмнө нэг хэлмээр байгаа зүйл бол план хамгийн чухал гэдгийг хэлмээр энэ тэнцвэр хамгийн их чухал. Одоо эцэг эхчүүдийг харахаар юу гэж одоо харагдаад идэв гэхээр хүүхдээ загнах задах ч ёстой мó гэж байна. Хүүхдээ ерөөсөө одоо гар хөрөхгүй загнахгүй гэд нэг туйширчдаг. Гэтэ яг зодоод гэсэн үг биш л те. Нөгөө хэсэг нь юу гэж боддог вэ гэхээр би багтаа те цохиулал зодтолол ингээл өссөн. Ерөөсөө надад муудж байгаа малга. Ингээд яг нөгөө арга барьлаа үргэлжлүүлэл ингээд явах гээд байх тохиолдол байдаг. Тэгээ үүн дээр юу гэж хэлмээр байдаг вэ гэхээр одоо жишээ нь хүүхдээ загнаж болно. Гэтэ зөв загнах хэрэгтэй. За бие махбодын одоо нөгөө хүүхдийг зохих зодох тэр бол мэдээж уусаа ягаад ч тийм сайн зүйл биш гэдгийг шинжлэх ухаан нотолсоор л байна. Хүмүүсийн өдөр тутамдаа ч гэсэн ойлгож эцэгчүүд маань бас хэрэгжүүлдэг болсон байна. Тэгэхээр битгий ингээд аль нэг тал руу хэтэрхий туушраарэ. Таны хүүхэд мэдээж болохгүй байгаа ямар нэгэн зүйл сануулмаар байгаа л та хүүхдэд хэлж болно, сануулж болно тийм. Үл тоо эсвэл үл тоогоод ч юм ингээд аль нэг тал руу планса битгий алдагдуулаар гэж хэлмээр байгаа юм. За тэгээд эцэг эхчүүд маань яг юун дээр анхаарах хэрэгтэй вэ гэдэг чинь тэгэхээр хүүхэд ер нь гэр бүлээсээ юуг л хамгийн их авчих бол ирээдүйд сэтгэл яттай хүн болж хөгжихэд тусалж гэнэ үү гэхээр хайрыг мэдрэх, аюулгүй байдлыг мэдрэх, тэгээд хизээд намайг түшиж тудлах, намайг ойлгох харилцаа байгаа юм байна гэдгийг мэдрэх л хамгийн чухал юм. Эцэг эхчүүдийн өгч чадах хамгийн том зүйл нь ч гэсэн энэ. Одоо ингээд зарим нөхцөл байдал тэгдэг штэ тийм. Одоо маш их одоо материалын зүйлүүдийн хувьд ч юм уу ингээд маш их хомс юм өссөн гэр бүлүүд ч гэсэн байгаа штэ тийм. Гэсэн хэдий ч гэсэн аав ээжтэйгээ төрсэн ах дүү нартайгаа маш сайхан харилцаатай нэг ингээд хүмүүс яг шууд тийм гэдээ тодорхойлоод хэлчихэд хэцүү ч гэсэн зүгээр л тэндээс аягүй их ингээ хайрыг сайхан харилцааг мэдэрдэг тийм зүйлс одоо гэр бүлүүд байдаг шүү дээ. Тэгэхээр тэр чинь юугаарч үнэлж болшгүй, юугаарч орлуулж болшгүй хүчийг хүүхдэд өгсөн байна л гэсэн үг байгаа байхгүй. Тэгэхээр тэр хүн бол яаж цаашдаа яаж нөх гэхээр амьдралд нь ажил дээр байна уу, гэр бүл дээр, хайр дурлал дээр, найз нөхдөд дээр нийгмийн харилцаанд явж байхад ямар ч асуудал бэрхшээл тулгамдсан түүнийг тухайн нөхцөл байдал тохиромжтой аргаар шийдвэрлэх чадвартай сэтгэл яттай хүн болгоод хөгжүүлчихэж байна л гэсэн үг юм. Тэгээд тэр хайрыг, аюулгүй байдлыг сайн сайхан одоо түшиж тулах юм байна гэдэг харилцааг хүүхд юунаас мэдрэх вэ гэхээр өдөр тутмын харилцаанаас л мэдэрч явсаар агаад хүүхд ирээдүйд тийм одоо сэтгэл дотор тийм том зүйлийг ингээд бий болгочих чадна гэх юм уу. Тэгээд одоо эцэг эхчүүд маань өнөөдөр сургууль дээр цэцэрлэг дээр нь ямар байсан, тэгээ юу хийсэн, ямар санагдаж ийн гэж асуух. Цогтаа нэг 10 минут ч гэсэн хамаагүй тоглох, хүүхдийнхээ үздэг Google-тэй киног ярилцах, цогтаа үзэх, цогтаа ширээн цугаад ямар нэгэн утас өөр зүйл хэрэглэхгүйгээр тэ хоолндоо идэх гэх мэтлийн энэ болгонд чинь хүүхэд тэр сайхан харилцааг аюулгүй байдлыг хайрыг мэдэрч байгаа. За тэгээд
хүүхдэд хайрыг мэдрүүлдэг зүйлс одоо жишээ нь ингээд бид нар алхам тутамдаа хайртай хүндээ одоо за би чамайг хайрлаж байгаа шүү. Би чамд хайртай шүү гэж ингээд хэлэхгүйгээр аав ээжтэй бид нар тэгж хэлэхээр нэг жоох ичээд хэдэг штэ тий. Тэгсэн ч гэсэн хайртайгаа зүгээр л үйлдэлээр нь намайг ямар үед яаж хардаг вүлээ гэдгээс л ингээд мэдэрсэн байдаг штэ тий. Тэгэхээр эн чинь үгээр хэлэхээс илүүтэй ингээд мэдэрдэг зүйл байгаа байхгүй юу? Тэгэхээр ийм мэдрэмжийг хүүхдэд өгөх нь үлдээх нь одоо чухал болж байгаа юм. Яагаад бид нэр том болсныхоо дараа нас ахихынхаа хэрээр урд өмнөх амьдралаа эргэн санаад дурсаад нэг юм халуун татан байдлыг мэдэрдэг тий. Тэр момент чухал байсан болохоор л тэгж байгаа байхгүй. Ингээл дараал ингээл ороод ирсэн чи ээж маань аав маань тий оо миний хүү гээл ингэж исэн. Наваг дараал ингээл ороод ирэхэд нэг сайхан тийм хоол хийцэн байж идэг байсан гэл энэ болгон чи ингээ мэдэрхэл зүйл байгаа байхгүй. За тэгээд эдгээрийг бас тогтвортой байлгахын тулд гэр бүл өөрөө хүүхдэд аюулгүй байдлыг мэдрүүлэх тэр орчныг бүрдүүлэх хэрэгтэй. Тэгэхээр тэр нь бол мэдээж одоо нөө Монгол гэр бүлүүдэд нийтлэг болоод идэг зүйлийг л одоо хэлэлж жишээ авчил та. Эцэг их ингээд одоо хүүхдийнхээ дэргэд ингээ маргалдах. Гэтэ яг маргалдахгүй гэр бүл гэж байхгүй л те. Гэтэ гол нь хүүхэд юуг харах хэрэгтэй вэ гэхээр аав ээж асуудал үүсвэл ингээд маргалдд юм байна. Гисэн ч гэсэн дараа нь эвлэрчд юм байна шүү дээ. Хоорондоо ярилцд юм байна, ойлголцд юм байна. Гэтэл нөгөө хүүхдүүд маань юу үлдчихдэг вэ гэхээр маргалдж байгаагийн тэ нэг айгуу муухагаар хэлж байгаагийн ч юм уу харчдаг. Тэр момент нь үлдчихдэг. Эргээд эвлэрч байгаа процессыг харуулдаггүй. Тэгээ тийм болохоор хүүхдэд тийм сөрөг ойлголт аюултай мэдрэмж үлдчихэж байгаа байхгүй. За тэгээ хүүхдийнхээ хажууд нөө арих тамхи мас уруулах тийм одоо нөлөөтэй тийм зүйлс хэрэглэх гэдэг юм уу. Энэ бүхэн чинь одоо хүүхдэд тэр аюулгүй байдлыг одоо мэдрүүлэхгүй алдагдуулаад байгаа зүйлс юм л та. Тэр өдөр тутмын амьдралтай холбоотой гэвэл ийм л зүйлсийг хэлэх юм байна. Ер нь бол маш энгийн зүйлс юм байна шүү дээ. Хүүхдэд цаг гаргаж гэнэ үү үгүй те намайг халамжилж гэнэ үү үгүй тийм ээ. Би ер нь үнцэнтэй хүн юм уу үгүй юм уу гэдэг одоо тэр мэдрэмжийг нь өгөх хэрэгтэй байх нь шүү дээ. Яг үнэ. За дараагийн асуулт нь болохоор resilience хүүсийн эсвэл насны хувьд ялгаа илэрдэг үү гэсэн асуулт байна. За ялангуяа хүүсийн хувьд эрэгтэй эмэгтэй хүмүүст өөр байдгүй resilience-ийн хувьд. Энэ дэр бас нөгөө улс орнуудад хийсэн судалгаануудыг харахаар зарим улсуудад ялгаа илэрсэн байдаг. Зарим улс орнуудад ялгаа илрээгүй байх гэдэг. За насны хувьд гээд аваад үзэхээр бас энэ дэр бол ялтгүй ялгаа илэрдэг л дээ. Юу болоод байна уу гэхээр хүний нас ахих тусам тухайн хүний амьдралдаа үзэж туулсан зүйлс те нөгөө би чамаас илүү олон амьс илэлцэн шүү гэж ярьдаг шүү дээ те тэр бол ялтгүй нөлөөлж байгаа юм. Одоо 20 жилийн амьдралын туршлагатай хүн 40 жилийн амьдралын туршлагатай хүн хоёр чинь бас ингээ яалтгүй өөр штэ те. Тэгээд за би амьдрал ер нь ингээл нас их тусмаа. За ер нь нэг юм гэдэг чи ийм юм байна. Юмд ингэж яах хэрэгтэй юм байна гэж илүү ухаан бид нар сууж эхэлдэг. Тэр хэрээрээ сэтгэлийн хат маань улам бүр л хөгжөөд байгаа гэсэн. Тэгэхээр яг нөгөө нэг тест дээр одоо хүмүүсийг ингээл хэмжээлч юм үзэхээр нас ахих тусам resilience илүү их сайжирж байгаа байдал бол ажиглагддаг. Гисэн хэдий боловч шууд тийм ээ 100% энэ үнэ ингээд бас тодорхойлцоход хэцүү. Зарим улс орны судалгаанууд дээр ч юм уу зарим одоо тохиолдлууд дээр судалгааны төрөө тохиолдлууд дээр ялгаа илэрхгүй байх тохиолдол ч гэсэн би тэгэхээр энэ нь юуг харуулад байна вэ гэхээр хэдийн хэмжээний асуудал тохиолдсноор хүний сэтгэлийн хат гэдэг тодорхойлогддоггүй байгаа юм. Асуудал бэрхшээл тохиоллоо түүнийг яаж даван туулах хүн аргатай вэ? Яаж өөрийгөө хөгжүүлэх вэ? Түрүү нөгөө хэлжсэн шүү дээ. Би чухал хүн гэдгээ мэдрээд тэгээд өөрийгөө чухал хүн би өөртөө итгэлтэй байж болох юм байна те миний итгэл үнэмшил юм байна гэл ингээд нэг дотоосоос мэдэрч байгаа зүйлс байгаа шүү дээ. Тэдгээр нь ямар вэ гэдгээр л тодорхойлогдож байгаа байхгүй. Хэдий 40 настай 50 настай байлаа гэд дандаа тэр бүхэнд одоо өөрт болон бусдад тохиролтойгоор нөхцөл байдлыг даван туулдаг байсан. Эсвэл дийлэнхтэй нөгөө амьдралд нь дандаа юм сөрөг одоо нөхцөл байдлууд их тохиолдоод байсан бол бас тэр үнийг шууд сэтгэлийн хаттайгээ тодорхойлоход хэцүү л болж байгаа юм. Тэр энэ бол бас янз бүр. За хүүсийн хувьд ингээд аваад үзэх юм бол
түрүү нэгтэй мөн л адил зарим төврүүд дээр ялгаатай гардаг, зарим төврүүд дээр ялгаагүй гардаг. Гэхдээ миний хийсэн одоогоор хийж байгаа судалгаанууд дээр бол яг биологийн одоо эрэгтэй эмэгтэй гэдэг ингээ хүйс байлаа. Тэрэн дээр бол нэг ялгаа ажиглагдахгүй байна. Гэхдээ саяхан хийсэн нэг судалгаан дээр маань яасан бэ гэхээр за биологийн хүйс юм байсан гэсэн тэр хүний одоо нөгөө зан төлөв нь асуудал нөхцөл байдал тохиолдоход хэрэгэлдэг аргууд нь ер нь юмд ямар хандлагатай байдгийг гэж одоо үзэж байгаа тэр одоо хүйс байгаа даахгүй илүү эрэгтэйлэг би одоо жишээ нь эмэгтэй хүйстэй ч гэсэн би эрэгтэйлэг зан ааштай эрэгтэйлэгээр юмд ханддаг юм байж болох байхгүй. Тэгэхээр тэрүүнийг нь бас ингээ нөгөө хамааруулж авч үзсэн. За тэгээд эрэгтэйлэг, эмэгтэйлэг, холимог гэсэн 3 категорид хуваачиж байгаа байхгүй. За тэгэнгүүт би жишээ нь эмэгтэй хүйстэй ернээсээ холимог гэдэг тийм хүн байж болно. Тэгэх юм бол нөхцөл байдалд эрэгтэйлэг, эмэгтэйлэг аль байдлаар ханддаг гэсэн үг байна шүү дээ. Эрэгтэй хүн ернээсээ илүү эмэгтэйлгээр юмд ханддаг хүн байж бас болно. Гэх мэтлэнгээр ийм нөгөө нэг гендерийн ялгааг наваад үзэхээр тэрэн дээр бол ялгаа ажиглагдчихж байгаа юм. Тэгээд бас сүүлийн үеийн судалгаанууд угаасаа энийг нөгөө хүний биологийн хүйсэн дээр бол нөгөө ганц энэ сэтгэлийн ат resilience дээр гэлтгүү биологийн хүйсэн дээр бол нэг тийм ялгаа гарахгүй байна гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр энэ нөгөө сэтгэл зүйн тэр байдал юмд хандлагын хувьд яг хүйс нь ямар юм бэ өөрийгөө юу гэж мэдэрдэм бэ гэдгээр нь судлаад үзэх юм бол ялгаа бол гараад байгаа юм. Тэгээд бас саяхан нэг юу судалгаа уншижсэн чинь ингэж байгаа байхгүй. Жишээ нь хүний сэтгэл готрлыг ингээд хэмжихтэй одоо сэтгэл готрлыг хэмждэг асуулгууд дийлэнхтэй юм байдаг штэ. Сүүлийн одоо 2-7 хоног, сүүлийн 3-7 хоног тэр хүн ямар байсан бэ? Одоо ийм төгшүүртэй мэдэрч нөө амьсгаа чи ингээд давхцснооч гэдэг юм нэг юм шинж тэмдгүүдийг нь асуудаг штэ тийм. Тэгтэл энэ судалгаанууд асуулгууд чи өөрөө бас өрөөсгөл байна гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр би энэ дээр бас нөгөө resilience дээр ч гэсэн бас тийм биш магадгүй ингэж зөв дотроо таамагласан юм. За яагаад ийм бэ нү гэдгсэн чинь сэтгэл готрлын тохиолдолд гэхэд эрэгтэй эмэгтэй хүмүүсийн одоо илрэх байдал нь өөр. Эмэгтэй хүн одоо илүү гадагшаага ингээд илрэх байдлын хувьд ч юм уу зүрхтэлцэх гэл ингээд янз бүрийн юм одоо нэг нийтлэг шинж тэмдгүүд байгаа шүү дээ. Тэр байдлыг ингээд гаргадаг байж магадгүй. Гэтэл эрэгтэй хүмүүсийн илэрхийлж байгаа ингээд байдал нь өөр байгаа байхгүй. Шинж тэмдгүүд нь. Тэгэхээр энэ одоо хүний сэтгэл зүйн байдлуудыг судлаад идэг асуулгууд чи өөрөө эрэгтэй хүмүүс бол энийг бүглэхин шүү. Эмэгтэй хүмүүс бол энийг бүглэхин шүү гэдэг нэг юм ялгаатайгаар хөгжүүлэх хэрэгтэй байна гэсэн юм харж ийсэн. Тэгээ тэр бас ялтгүй үнэн бас надад зүгээр гоё судлаачийн хувьд үнэн санагдсан. Тэгэхээр энэ дээр бол нөгөө яг шууд тим гэдэг хариултыг хэлэхэд хэцүү байна. Янз бүрийн төврүүдээр янз бүр гараад байгаа. Гэхдээ одоо анхаарч үзэх зүйлс нь юм байгаамаа. Зөв. Супер. Ямар олон бодол толгойд зэрэг эргэлдэж байна. Зөндөө олон асуулт ороод ирлээ л дээ. Тэгэхээр хүйсийн хувьд бол яг ер нь бол соёлоос хамаарч ийн гэж үзэж болох нь шүү дээ. Тухайн улс бүрийн соёлоос хамаарч иж. Тийм соёлоос хамаар нөө сэтгэл зүйн үзэгдлүүд чинь нэг юм шүү дээ. Шууд за одоо энэ утас энэ аяг гэдэг шиг шууд ингээ харуулах боломжгүй. Миний сэтгэлийн хат миний өөртөө хэрэгэлдэг арга барил, чиний өөртөө хэрэгэлдэг арга барил ингээ нэг өөрөөр учраас хүн хоорондын ялгаа, соёлын ялгаа гэдэг зүйлс ялтгүй ингээ нэг анхаарч үзэх хэрэгтэй болчиход байна. Одоо манайх ч юм бол ингээл нүүдлийн соёл иргэншил одоо суурьшмал соёл иргэншил гээл айл нь дунд ингээ бид нар өссөн хүмүүс учраас бидний сэтгэлийн хат чинь нэг өөр байгаа байхгүй. Гэтэл ингээд дан суурьшмал ингээд одоо соёл иргэншилтэй тийм хүмүүсийн хувьд бас л нэг өөрөөр яригдах зүйл болоод байгаа. Гэхдээ ерөнхийдөө бол resilience нөлөөлдөг гэвэл бие хүний хэв шинж нөлөөлдөг байж болох нь шүү дээ. За нөгөө яг энэ миний bias л да. Хүмүүс ерөөхдөө бол өөрсдөө нэг хайрцаглах дуртай юм шиг харагдаад байдаг. Янз бүрийн одоо MBTI байна. За би бол ийм штэ, INTJ штэ гэл. За би бол introvert, би бол extrovert, би бол ambivert гэл. За тэгэл нөгөө Big 5 ч юм уу. За тэгээ 16 хэв шинжгээд хүмүүс янз бүрийн сонирхдаг те. Тэд нар ерөөхдөө энэ resilience бас нөлөөлдөг үү? За би өөрөө яг энэ чиглэлээр судалгаа хийгээгүй учраас бас их сайн мэдэхгүй байна. Гэхдээ нөгөө түрүүн хоёлаа подкаст нэлээ хэлж авах үед ярьжсэн шүү дээ тийм. Сэтгэлийн хат resilience гэдэг чинь хүний төрөлхийн одоо шинж чанар биш юм аа. Хүнд хөгждөг чадвар хүн болгон үнийг хөгжүүлэх боломжтой гэж үзээд байгаа байхгүй. Тэгээд тийм учраас бие хүний хэв шинжтэй холбохоор яг сонирхолтой мэдээж үр дүнгууд
бид нар уншиж болох тийм судалгаануудыг харж болно. Гэхдээ бас нэг талаараа жоохон хэтэрхий нэгдлийг барьсан ч юм уу жоохон өрөөсгөл юм л зүйл болцоод байгаа юм л да. Одоо жишээ нь за хүмүүсийн нөгөө хамгийн их мэддэг нь MBTI яваад шүү дээ. Тэгээ MBTI ийм хэв шинжтэй хүмүүс resilience илүү хөгжүүлж чадна. Эсвэл resilience сайн суурьтай гэхээр бас нэг юм тохиромжгүй зүйл аа. Тэгэхээр яг ийм судалгаанууд мэдээж байгаа. Confirmation bias гэдэг нэг тэгвэл resilience их байж болох юм байна шүү дээ. Гэтэл яг нэг тийм гоё мэдээлэлүүд нь авч чаддаг. Тэгэнгүүт нөгөө одоо жишээ нь за Big 5-аар үзсэн чинь за optimism ингээл айгүй өндөртэй ингээл хүн байнгут тэр хүн resilience илүү сайн хөгжүүлж чадна гэдэг юм уу. Тэгэхээр бас нэг талаараа ингээ нэг өөрөөсгөл болчиход шүү дээ. Илүү бие хүний хэв шинж чинь яг ингээ нэг хөдөл одоо MBTI энтер чинь бол ингээл хүн хэдэн жилийн дараа үзгээр жоохон ингээ нэг өөрчлөгдсөн байгаа л байдаг шүү дээ. Гэхдээ хүний бас нэг харьцангуй төрлөх одоо гэдэг шин шанар дээр яригдчихэж байгаа. Одоо өнөөдрийн хоёлын хань яриад сэтгэлийн хат маань илүү чадвар гэдэг дээр яригдаад байгаа байхгүй. Чадвар гэхээр хүн хөгжүүлж болдог зүйл чадварыг хүн сурж олдог шүү дээ. Тэгэхээр сурж болдог зүйл байгаа даа. За тэгээд насны хувьд ярьжсэн тийм насны хувьд болохоор миний хувьд бол сая бодогдсон л да. Асуудал зовлон зүдгүүр тэр зүйлсийг хэмждэг тийм хэмжүүр байхгүй учраас ерөнхийдөө бол нас болгонд өөр байгаа. Гэхдээ нас явах тусмаа буюу хөгжих тусмаа resilience илүү өндөр байна ч юм уу тийм зүйл байхгүй л ах гэж бодлоо л да. Тэрийг хэрхэн яаж менеж хийж чадчихна вэ гэдэг дээр бол яг хав насны хувьд ялгаа гарч магадгүй гэж би бодлоо л да. Одоо жишээ нь 10 настай хүүхэд одоо илүү зовлон зүдгүүр үзсэн ч юм уу тийм 10 настай хүүхэд ч юм уу. За эсвэл илүү хангалуун амьдралд өссөн 40 настай хүн хоёрын хооронд resilience-ийг хэрвээ хэмжиж болдог бол аваад үзэх юм бол энэ хоёронд ялгаа гарах болов уугүй юу гэж бас бодлоо л та сая. Тийм учраас насан дээр бол яг нэг тийм нас ахих тусам ийм залуу бол тийм гэсэн зүйл бол байхгүй болов уу гэж би сая бодлоо. Гэхдээ хүүхдүүд нөгөө илэрхийлэхдээ ерөөдөө муу. За илэрхийлж чадахгүй байх магадгүй учраас тэрэн дээр л яг бодлоо л та хэрхэн менеж хийж чадчихна вэ гэдэг дээр л ялгаа гарах юм болов уу гэж бодлоо. Тийм. Тэгээд бас resilience гэдэг чинь нөгөө ингэж байгаа шүү дээ. Ямар нэг асуудалтай нүүр тулахад одоо би яг ингэж л ойлгосон л да ерөөдөө энийг бас судалж байхдаа яг сумны нөгөө ном шиг л гэж ойлгосон л да. Номыг яадаг л одоо ингэж эвшээлэх гэж ярьдаг те татах тусам ингэж мэдээж уян хатан тийм ээ ингээд сундаг тийм ээ. Гэхдээ тэр асуудал одоо ингээд тэр номыг ингээд тавихад буцаагаад байрандаа ирдэг тийм ээ. Тэгт ингээд эвшээлгээд номыг эвшээлгээд байх тусам илүү тийм нөгөө одоо бэлддэг байхгүй ингээд ном сум ингээд харафахад ингээд номыг эвшээлгээ сайн ингээд одоо бэхжүүлдэг гэх юм уу уян хатан чанарын буцаагаас сэргээдэг яг тэр шиг гэж ойлгосон л да. Ерөөхдөө бол татаад л байна тийм ээ. Асуудлууд янз бүрийн асуудлууд амьдрал тулгарна тэр болгон татаад л байна. Гэхдээ тэрийг буцаагаад тэр асуудлыг менеж хийж чадаад давж гарсны дараа буцаагаад байран дээр тий байран дээр ихтэй илүү сайжирсан байх болно гэж. Ерөнхийдөө би бол тэгжэл яг ойлгосон л да. Тэнгүүт нэг юм гарч ирж байгаа байхгүй. Тэр асуудлыг даван туулж ийн гэхээр ямар нэгэн хэрэгцээ шаардлага зориг байна гэсэн үг тийм ээ. Хэрэгцээ шаардлага байна гэсэн үг тийм ээ. Тэгэхээр тэр хэрэгцээг ерөнхийдөө олж харах нь бас хүүхэд наснаас одоо үлдэх хэрэгтэй тийм сурах хэрэгтэй тийм зүйл юм болов гэж бодлоо л доо. Яг надад яг ямар хэрэгцээ шаардлага байна вэ гэдэг. Энэ асуудал ямар нэгэн надад асуудал тулгарлаа. Энэ асуудлыг даван туулсныхаа дараа би юунд хүрэх юм те? Над ямар ашигтай юм гэдэг юм. Энэ асуудлаас би юу сурч болох юм бэ гэдэг. Хэрэгцээ шаардлага буюу одоо энэ асуудлыг давах хэрэгтэй гэсэн тийм зориг дотор бий болох гэдэг шүү дээ тий. Тийм зүйл бас хэрэгтэй болов. Тэгээ тэрийг одоо мэдхийн тулд өөрийгөө сайн ойлгосон байх хэрэгтэй ч юм уу бага наснаас тийм одоо зүйл сурсан байх хэрэгтэй болов гэж бас бодлоо л доо. Тий яг энэ тухай бас нөгөө resilience-ийн талаар онолоод дээр ярьдаг. Тэгээ юу гэж хэлдэг вэ гэхээр хүн өөрт тулгамдсан тэр асуудал бэрхшээл зовлон зүдгүүрээ би эндээс хөгжих боломжтой юм байна гэж харахгүй л хүний сэтгэлийн хат хөгжихгүй гэдэг аахгүй юу? Тэгэхээр тэгж боломжтой гэж харж байна гэдэг чинь ямар нэг одоо энийг даван туулчих юм байна гэдэг хүч нэг оч гэж биш нэр ярьдаг шүү дээ. Тийм оч байгаа учраас л тэгж харж байгаа шүү дээ. Тийм зүйл байхгүй бол асуудлыг даван туулах гэхээс илүүтэй
за энийг угаасаа би даван тулж чадахгүй байна гэж буугаад өгчүүл гэсэн үг байхгүй. Тэгэхээр тэр одоо хүч бодоод байгаа энэ сая тэр сайхан зүйлс хаанаас бий болж ийнэ гэж харах юм бол эргэл дахиад гэр бүл болчихж байгаа. Тэр саяны нөгөө яг чиний асуудаг тэр үнэхээр одоо чухал зүйл. Тэр нэг зориг байгаад шүү дээ. Тэгээд би бас энийг даван туулчих хэрэгтэй юм байна гэдэг хэрэгцээ байгаад шүү дээ. Энийг олж харах тэр моментууд хаанаас эхлээд байна вэ гэхээр бас гэр бүлээс эхлээд байна. Гэтэ яг хөө ингээд хүн болгоны амьдралын дүүх одоо магадгүй бидний үлгэр кино номон дээр үздэг шиг бас сайхан байхгүй. Хүн болгоно л ямар нэгэн гэр бүлийн асуудал байсан байгаа, ямар нэгэн зовлон зүдгүүр бэрхшээлийг туулсныг байгаа. Гэтэ чадвар учраас хэрвээ өнөөдөр энийг сонсоод эсвэл магадгүй өөрийнхөө амьдралын явцад анзаараад явж байгаа л за окей би өнөөдрийг хүртэл магадгүй сэтгэлийн хат маань тийм сайн байгаагүй мэн. Тэгвэл би одооноос хөгжүүлэе гэд хүн өөртөө бас анхаарч гисэн боломжтой. Нөгөө 10 нас хүрэл одоо цаашаа ерөөсөө хөгжихгүй гэсэн юм байхгүй л байхгүй. Чадвар учраас хөгжиж болно. Тэгээд тэр нөгөө нэг хэрэгцээ шаардлага гэдэг шүү дээ тийм. Тэрүнийг одоо яаж ийнө гэхээр чинь хүн заавал бас амьдралд ингэ тулгамдж байгаа асуудал бүгднийг шийдэхэд халбгүй шүү дээ тийм. Таны оролцоогүйгээр таны удирдлаггүйгээр шийдэгчих болох асуудал ч гэсэн байна. Тэнгүүд энийг хүн юунаас олж харж ийнө гэхээр нөгөө хил хязгаар өөрийнхөө одоо асуудал тавих хүмүүстэй харилцаанд тавих тэр хил хязгаараас орж харж байгаа байхгүй. Энэ миний удирдах чадах зүйл юм байна. Окей тэгвэл би үнийг шийдэ. Энийг шийдсэний дараа би улам сайн болж хөгжих юм байна. За гэтэл зарим зүйлс танд асуудал харагдаад байгаа танд магадгүй хэцүү мэдрэмж төрүүлээд ч магадгүй. Гэсэн хэдий ч гэсэн таны удирдлаганд хамаарах зүйл биш байгаа байхгүй юу тий өөр хүмүүсээс сэтгэх хамааралтай ч гэдэг юм уу тэгэх юм бол за окей энэ миний удирдах хянах зүйл асуудал биш байгаа тий миний үүрэг бол бүр өчүүхэн жоохон байгаа тий тэгэхээр за үнийг түр би ингээд орхичээ тий магадгүй одоохондоо ярилцах хэрэггүй юм байж гэдэг юм ингээд нэг хил хязгаар тавьж сураад байна шүү дээ тий тэгэх юм бол энэ ч гэсэн бас сэтгэлийн хатал болж байгаа. Тэрнээс асуудал ороод ирэнгүүт нь за хүү хаа шийдээ гэд ингээд оролцолтой байх юм бас хэлэхгүй л байгаа. Тэгэхээр энэ чинь бүр ингээд маш өргөө ойлголтойгоос хүн өөрийн хяналттай холбоотой явж одоо холбогдож байна. Тэгээд гэр бүлийн харилцаа тэр багаас авч исэн дэмжлэг тэдгээр зүйлсээсээ хүн нөгөө нэг би ч энэ хүмүүсийн хувьд чухал юм байна. Би үүнийг давах хүчтэй юм байна гэж тэр өөртөө итгэл хүчээ мэдрэгтэй холбогдож байна. Тэгээд цаашдаа би ямар арга барилыг сонгодог гэрн хүн юм бэ? Асуудал тохиолдонгод би зүгтдээ юм уу? Асуудал тохиолдонгод би нүүр тулдээ юм уу? Тэ эсвэл надад хугацаа хэрэгтэй гэдэг юм уу гэл энэ бүхэнтэй бас ингээл холбогдож байгаа. Асуудал гэдэг бол хүн болгонд л өөр ойлголт тийм ээ. Сая бас юу бодлоо л доо. Ямар нэг асуудал тулгарх үед тэрний бас шалтгаан үр дагаврыг нь сайн ойлгож тунгааж ангилах бас хэрэгтэй байх нь тийм ээ. Тэр асуудал надаас шалтгаалж гинэ үгүй юу? Одоо жишээ нь төгжрөл гэж бодоход одоо төгжрөлтэй нүүр туллаа. За энэ бол асуудал би нэг даван тулнаа гэдэг нэг яаж даван тулахыг мэдэхгүй те яг төгжрийн дунд нэг машин ярьсан. Яах вэ гэх тэгээд ээж бас олохгүй байх нь шүү дээ тийм ээ. Тэрний оронд тэр асуудлуудтай дийл хийх нь шүү дээ тийм ээ. Ерөнхийдөө бол хэрхэн яаж зохицох вэ ч байд юм уу? Хэрхэн яаж менеж хийх вэ гэдэг чадвар илүү хэрэгтэй байна шүү дээ. Тэгээд нөө сэтгэлийн хаттай хүмүүсийн хэрэгэлдэг аргууд нь бас айгүй юм. Одоо гоё аргууд байгаа байхгүй юу? За тэгээд тэр нь одоо чинь саяны төгжрөл гэж ярьж штэ. Яа төгжрөл ингээл 2-3 цаг төгжрөх бол үнэхээр аимшигтэй штэ тий. Тэгчнэгмүүд ийм тохиолдолд жишээ нь магадгүй сэтгэлийн хаттай хүмүүс ийм одоо энэ бол яг нэг жижигхэн кейс штэ тий. Илүү одоо гашууч гэдэг юм нөгөө нэг юм том одоо зүйлсээр бол мэдээж тэр аргууд нь өөр л болно. Хүмүүст ойлгуулах юм л тэр чинь. За төгжрээд 2-3 цаг ингээ болчлоо. Тэхийн тул хүн өөрийгөө бас урьдчилаад бэлдэн шүү дээ. 2-3 цаг төгжрөх гэж байгаа юм чинь. За орой холоо яг машиндаа идчихье гэдэг ч юм уу те. Эсвэл би одоо яг гарахаасаа өмнө би зад ингээ авъя. Өөртөө тухтаагаар ингээ авъя гэд бэлтгэн. За тэгээд 2-3 цаг зүгээр л уртлын машиныхаа те тор усны гэрлийг хараалч юм уу. Ингээ суугаад байвал айгу хэцүү шүү. Тэрний оронд нөө уулзах чадахгүй байсан найзтайгаа цугтаа төгжөрч болно шүү дээ. Ярилцаа тийм уулзах чадахгүй байсан цагтаа юм. Видео кал гэж юм байна. За яг ингэнгүүт бас нөгөө нэг машин дотроо уцаа хэрэглэлээ гэдэг юм болж магадгүй. Тэ одоо төгжрээ зогсож авах орондоо
автагаа ээжтэйгээ ярьж өвөтэй мэтэйгээ те хайртай зүйн хүмүүстэйгээ ярьж амжихгүй бол видео коллоор ярьж болно. Эсвэл ярьж чадахгүй байгаа нөгөө найзууд байгаа шүү дээ. Бүгднтэй нь уулзах ихэр уулзаж чадахгүй. Тусдаа ярьчих ихэр их цаг хугацаа авах гэдэг. Тэгэнгүүт 2 цаг хүрэхэд хугацаанд бол 3 найзтайгаа л чөлөөтэй ярьж шүү дээ. Гихмичлэнгээр ингээ нэг боломж гэж хараад байна шүү дээ. Гэтэ бас ингээд ярьчингууд дахиад би нөгөө за бүх юм баланс шүүл гэж хэлмээр байна. Ингээд хэлчингууд хүмүүс бас хэтрүүлж өгөж ойлгох гэдэг юм байна гэхээр за бүх юмд эерэг байх хэрэгтэй юм байна. Тэгээ бүх юмнаас заавал эергийг нь олж харах хэрэгтэй юм байна гэж ойлгох гэдэг байхгүй. Үүнийг болохоор too much одоо тийм эерэг одоо байх байдал гэдэг. Тэгээ хэтрүүлсэн бас юм эерэг байдал чинь нэгсэн хиймлэл болчихж байгаа байхгүй. Яалтгүй нүдэн дээр асуудал байх чинь гоё наа гэдээ ах чинь хэцүү шттэ тий. Тэгэхээр асуудал гэж танд харагдж иж болно тэр асуудал болоо та хямарч иж болно. Гэхдээ за одоо тэгвэл за хямарчлаа. Одоо тэгвэл яах вэ гэдэг тэр аргаал одоо илүү өөрт чохирлгүй бусдад чохирлгүйгээр бодоол гэсэн үг юм. Тэрнээс ч та бүх бүх асуудал эерэг шийдлийг олох хэрэгтэй шүү. Эргээр харах хэрэгтэй шүү гэдээвэл эргээ та өөрийгөө зовоно. Тэгэхээр balance гэж хэлмээр. Too much is not good. Тийм. Сайн юу асууж байгаа мартчих байна. Нэг асуултаа мартчих шиг л. За өөр асуулт асууж тэр орно. За одоо ингэнгүүт сонсож байгаа сонсогчд маань бодох хаа. За тэгээд заавал алдаа хөдөл одоо хэрэгтэй юм уу? Resilience суугаад тийм ээ. Заавал нэг алдаа тий шаналж ижил, зовж ижил тий. Одоо нэг юу юм байдаг да. Хов хүний хөгжилтэй нэг холбоотой номнууд дээр хүмүүс одоо тэрэл их анзаарч хараад байдаг ингээд би өстө нэр ингэж явж исэн ийм asta алдаа дутагдaltaй байсан ийм зовлон зүтгүүр туулж би өдөө тэнд хүрсэн юм аа гэл тэгвэл би яг тэр зовлонгийн туулах хэрэгтэй байна гэлээ хүмүүс боддгийн нас нэг төрлийн bias тийм ээ. За тэгвэл заавал алдаа бүтлгүүдэл туулж иж одоо resilience сууд юм уу? Тийм. Одоо тэгэл өөрөө ингээд зовлонгоо хайгаад эхлэх нь шүү дээ. За би resilience суух хэрэгтэй гэл хаан зовлон байна. Би энд бүдэрч унах хэрэгтэй. Тийм. Би одоо нөгөө анх resilience-ийн талаар уншиж эхэлж байхдаа яг ийм бас нөгөө юу ч мэдэхгүй байгаа шүү дээ. Тийм. Мэдэхгүй байх цоо шив шин байхдаа яг ийм асуулт надад өөр ирэхгүй төрж исэн байхгүй. Золон бэрхшээл тулгамдаа түүнийг даван тулах энэ төр гэж уншснаа. Тэгээ би одоо resilience-ийг судлахын тулд заавал зовлон тохиолдсон хүмүүсийг олох хэрэгтэй байх та гэж надад бодогдчихсэн байхгүй. За тэгээд уншаад явсан чинь эн чинь зовлон тохиолдсон хүн болгонд биш бид бүхэн тамаатай сэдв юм байна гэж ойлгож байна. Өнөөдрийг хүртэл уншсан юмнуудаараа бол за тэгэнгүүт хүмүүсийн зовлон зүтгүүр гэдэг чинь хооронд ингээд зүйрлэж болшгүй зүйл байгаа байхгүй. Бид нар одоо хүүхдүүдийг тэн чи хүүхдээ чи яасан их стресс яасан их одоо ямартын уралтын ялцаагтай ш тэ. Гэтэл танд ингээд одоо өнөөдөр ажил дээр хэн нэгэн хүнтэй бүр маш таагүй харилцаа үүсгэлээ. Эсвэл та гэр бүлийнхээ хүнтэй маргалтчлаа таагүй байлаа. Таны дотор ингээд айгүй юм тогтургүй юм хэцүү байгаа ш тэ. Яг түүнтэй адилхан таны хүүхэд чинь дуртай чихрээ авч чадаагүй дээ. Эсвэл нэг дуртай хүүхэлтэй кино үзэж чадаагүй дээ ч гэсэн яг тантай адилхан юм мэдрэмжийг л авч байгаа. Тэгэхээр хүн болгоны одоо чиний зовлонгийн хэмжээ их, миний зовлонгийн хэмжээ тэрнээс ч их ч юм уу те ингэж хэмжих боломжгүй болчихж байгаа байхгүй те. Чи ийм одоо ийм юм тамираадахтай дээ. Зовлон үзээгүй ч энэ бид нар нэгэндээ айгүй тэгж хэлдэг. Гэтэ энэ бол ингээд ямар нэгэн тоо биш учраас ингээд хэмжих боломжгүй л харьцуулах боломжгүй зүйлс байна. За тэгээд бас хүн болгоны нөгөө харах өнцгөр маань өөрлөлтөө. Зарим хүмүүс нэг зүйлийг асуудал гэж харж хахад зарим нь дундаж гэж харна, зарим нь баг гэж харна. Тэгэхээр энэ нөгөө нэг зовлон зүтгүүр чинь бас таарах хэрэгтэй мó хэмжих хэрэгтэй мó гэхээр бас хэцүү л болж байгаа юм. Тэгээд бас хүн хүсэж зовлон одоо тулдаггүй. Надад зовлон тохиолдосоо гэж хинч хүсдэггүй. Бас хинч юу ч гарч ирэхийг таамаглаж одоо мэдхгүй. Гисэн хэдий ч гэсэн хүн бүрийн амьдралд л тодорхой хэмжээний бэрхшээл зүтгүүр тохиолдсон л байгаа. Бидний одоо таны энэ хүн өстө ямар ч зовлон дутагдах, гачигдах юу чгүй өссөн гэж байгаа хүнд чинь ч гэсэн яг үндэ асуудал байж л байгаа. Тэгэхээр өөрөө өөртөө тохиолдсон тэр асуудлуудыг яаж даван туулаад байна вэ гэдгээр л resilience-ийг ярих боломжтой болж байгаа байхгүй. Тэгэхээр тэрнээс биш те одоо чинь resilience-ийн судалгаанууд бас ямар үед тохиолдлуудад хийгдсэн байдаг вэ гэхээр анх бол ингэжсэн байна. Гэр оронгүй, эцэг ихгүй болцсон
одоо ямар нэг юм асрамжийн төвүүдэд ч юм уу ингээд амар одоо байсан хүүхдүүдийг тэр 1970 60-аад оны үед судалж исэн байгаа байхгүй. За тэгээд явжсэнаа дараа нь одоо гинтийн гамшиг осол болдог юм улс орнууд шүү дээ. Цунами, газар хөдлөл. За түүнээсээ бол гинт нэг өдөр орон гэргүй болцсон. Ерөөсөө нэгэн цагийн дотор л бүх юм нь орвонгоор иргэсэн. Тим тохиолдлуудад хийсэн байгаа юм. За ямар нэгэн нөгөө халдлага, дайн ийм болж исэн газруудад одоо тим тохиолдлуудад хийсэн байгаа байхгүй. Тэгэхээр одоо ийм л зүйл тохиолдсон хүмүүс сэтгэлийн хаттай гэж бид нэр хэлэхэд хэцүү байгаа байхгүй. Сургууль дээр хүүхэд ямар нэгэн бусдтай үйл ойлголцол үүсээд дээрлэхэлтэй үүсээд түүнийг даван туулж байгаа юм чинь сэтгэлийн хатаа хөгжүүлж байгаа хэлбэр. Өнөөдөр та ажил дээр зөрчилтэй тулгарлаа, даван тууллаа, бас л сэтгэлийн хатаа хөгжүүлж байгаа хэлбэр юм. Тэгэхээр зовлон зүтгүүрний нөө минийхэр бол зовлон зүтгүүртэй хүмүүсийг хайх хэрэггүй бүхэн л угаасаа байгаа зүйл болж таарах нь шүү дээ. За дараагийн асуулт маань одоо дахиад нэг баясаг арилгая. За тэр нь болохоор сэтгэл зүйн зөвлөгөөс авч байгаа хүмүүс resilience сул хүмүүс гэсэн үг үү? Тий одоо яалтгүй нэг ийм хандлагууд байгаа л юм л да. Тэгэд би өөрөө нөгөө подкаст хийхдээ баг подкаст болгоны төгсгөлд яалтгүй энийг ярьдаг. Тэнгүүд цаа ингээл олон улсын янз бүрийн сэтгэл зүйтэй холбоотой хөдөлгөөнүүдийг харангуут ингээл нэгэндээ илүү инэрэнгүй байгаа, бусдыг ойлгооч те хүмүүсийг сэтгэл зүйчлэгээ авахт нь одоо ингэ нээлттэй хандахад нь туслаач гэсэн тийм уриалгууд ингэ яваад байгаа байхгүй. За саяны асуултанд шууд утгаар нь хариулах юм бол үгүй ээ. Харин ч тэр хүн resilience сайтай учраас өмнөхөөсөө ч илүү хөгжүүлмээр байгаа учраас сэтгэл зүйн зөвлөгөө авч байгаа маа гэж хэлмээр байна. Сэтгэл зүйн зөвлөгөөнөөс одоо би хүмүүсийн янз бүрийн яриануудыг сонсчлаа. За хүнд очиод зовлонгоо ярина гэж юу эсэ ингээл тэгж юм те. Манай монголчууд олгоо хагаруулж тоон дотроо гэж ярьдаг. Тийм болохоор одоо эхнэр нь магадгүй за нөхөр нь ч юм уу те сэтгэл зүйчээс очиод зөвлөгөө авъя гэж тэнгууд эргүүлээл нөгөө эхнэр нөхөр нь за юу гэж хоёулаа хоорондоо өссөн асуудлаа ингэчихэд ийж гэдэг юм. Гэл янз бүрийн яриануудыг л сонслоо л та те. Чиний асуудал сэтгэл зүйчдэр очих ус хэмжээний бишээ ч гэдэг юм уу те. Гэтэл ерөөсөө сэтгэл зүйн зөвлөгөө үйлчилгээ гэдэг чинь та биеэ өвдөхөөрөө за эмнэлэг явъя эмчтэр очил гэж боддог шүү дээ. Таньдаг ах トゥ хамаатан садныхаа эмч хүн байсан ч тэр үндэ нэг үзүүлээд авъя л гэж боддог шүү дээ. Яг л үүнтэй адилхан бие махбодод та ямар нэгэн өвчлөл үүслээ эмчтэр очиж гэж бодож байгаатай адилхан уулын сэтгэлд чинь бас нэг жоохон ингээл хэцүү юм мэдрэгдэл сэтгэл зүйчдэр очиж л бодож явах хэрэгтэй зүйл байгаад байгаа байхгүй юу? Сэтгэл зүйчдэр очиж байгаа хүмүүс бол харин ч маш зоригтой хүмүүс. Өөрийнхөө тэ муухай сайхан бүх зүйлийг за би угаасаа ийм юм байна. Би одоо муухай штэ юм байна те. Би өөрийгөө хянч чаддгүй юм байна. Эсвэл би хүмүүст ингээд байд юм байна гэ тэр бүх үнэнтэйгээ нүүр тулъя гэд очиж байгаа хүмүүс аахгүй. Тэгэд нэг юм зүйл өгч нэг өөрөө өөртөөгөө нүүр тулна гэдэг бол одоо хамгийн том зориг шаарддаг зүйл гэдэг. Тэгэхээр хүн өөрийгөө л одоо өөрчлөхөд засахад илүү өмнөхөөсөө илүү сайжрахад нөө бустай харилцаа сайжирдаг. Хүн өөрийгөө хайрлаж чадах юм бол бусдыг заавал би чамайг хайрлаж байгаа шүү за гэж хэлэлтгүйгээр тэр хайраа угаасаа өгч чаддаг. Тийм учраас хамгийн их сэтгэлийн хаттай тэрийг хөгжүүлэе гэж бодож байгаа хүчтэй хүмүүс бол сэтгэл зүйн үйлчилгээ авахар очтгоо гэж би бол боддог. Зөв. Асуудалтайгаа нүүртүүлэн асуудалтай байна гэдгийг ойлгож байгаа, түүнийг хүлээн зөвшөөрж байгаа гэдэг бол хамгийн түрүүний одоо хамгийн хэцүүс зүйл явж байгаа. Тэгээд одоо сэтгэл зүйчдэр очиж гэдэг чинь хүн зовлонгоо нэмгэлээ л гэж очиж байгаа ш тэ. Яагаад зовлонгоо нэмгэлээ гэж бодож байгаа хүн ичгээр тийм үйлдэл хийж байгаа хүн юм. Яагаад зовлонгоо нэмгэлээ гэж бодож байгаа хүн бусдаас ингээл айж бэргээл тэ буруу зүйл хийж байгаа гэж бодох хэвээр юм. Амар шудраг бус зүйл байгаа хэвээр тэ. Түн зовлонгоос л салъя хэцүү байгаа мэдрэмжээсээ салъя гэж бодож ш. Тэрнтэйг нүүр тулъя засъя гэж бодож ш тэ. Тэгээд энээс нь болж бусдыг бас хэцүү тийм нөхцөл байдалд оруулж байгаа хүмүүст бол бас л сэтгэл зүйн зөвлөгөө та өөрөө явах хэрэгтэй байна л гэж одоо хэлмээр байгаа хүмүүс гэх юм уу? За тэгэхээр resilience гэдэг бол үнэхээр маш том сэдэв юм байна. Маш олон одоо зүйлүүдтэй ойлголтуудтай холбогддог юм байна. За тэгээ хүүхдийн хүмүүжилч гэдэг юм уу? За тэгээд өөрийн одоо зоригийн асуудал за тэгээд юу ч гэдэг маш олон ерөөдөө салбарлуу
хөөсж болж байна. Маш том ойлголт юм байна шүү сонсогчтой. За тэгээ дараагийн pop culture нөгөө сая шиг нөгөө trauma, ADHD, toxic гэдэг шиг үг болгоод явчихваа гэдгийг сануулж ирэх хэрэгтэй хаа нөгөө одохгүй баг энэ үг модонд орох бах resilience. Хүш чи resilience муу юм байна шүү дээ. Тэгээ явчих үе дээ бархам ингэж. За тэндээс л ер нь л айж шүү. За тэгээд хамгийн сүүлийн ер нь л асуултаа асуу гэж бодож байна. Бас подкаст маань хугацаа шинжилгээнд өгсөн байна. За тэгвэл resilience-ийг би өөрөө яг яаж хөгжүүлж болох юм бэ? Яаж сайжруулж болох юм бэ? Ямар арга зам байж болох вэ? Хүүхдүүдээ ингэж болт юм байна гэдэг талаар ярьчлаа. Одоо би өөрийгөө тий яаж resilience хөгжүүлж болох вэ? Яаж асуудлуудыг даван туулах вэ гэдэг дээр. Тий. За нэгт бол харилцаа маш их чухал. Харилцаанд донд хүн хөгжиж идэг. Тэгэхээр одоо бидний дийлэнхтэй хэрэгэлдэг ингээд арга барилууд юу агаад идэг вэ? Хэцүү нөхцөл байдалд болонгууд харилцаанаас өөрийгөө тусгаарлцдаг. Хинтээ ч уулзгаа болол, хинтээ ч ярилцгаа болол те ингэждэг. За тэгээд ингэж байгаа найзыгаа бид нэр одоо ойр дотны хүмүүс юу гэж хэлдэг вэ гэхээр чи битгий эмарате гэж ингэж хэлдэг тийм. Зожигроотой бүхцэн байна. Эсвэл эмарате гэж хэлдэг. Гэхдээ маань өгийн дуугаа. Тэгэл баг хөөргöd байгаа юм уу? Байж байгаа л ингэ гэдэг. Тэгэхээр хэрвээ таны эргэн тойронд чинь асуудал тохиолсныг та мэдээд байгаа. Гэтэл бусдаас харилцаагаа тусгаарлаад байгаа хүн байгаа бол эсвэл та бас өөрөө ийм байгаад байгаа бол яг энэ бодогдож байгаа хинтээж уулзмааргүй хинтээж ярилцмааргүй гэж бодож байгаагаа эсрэгээр нь хийгээд үзээрэй гэж хэлмээр байна. Эсрэгээр нь хийхдээ танд аюулгүй байдлыг мэдрүүлдэг. Ярилцсны дараа сайхан болчдог, тэ тайвширч чаддаг, итгэдэг тэр хүнтэйгээ ярилцаад үзээрэй. Тэгээ мэдээж бүр хинтээж ярилцах хүн олдохгүй байгаа юм шиг санагдвал сэтгэл зүйчдэр очиод үзээрэй. Тэгээд энэ харилцаа яаж ийнү гэхээр та нөгөө илэрхийлэх тусмаа хөгжиж идэг, харилцаанд донд идэвхтэй байх тусмаа өөрийнхөө нөгөө хүн ингэдэг штэ ярьж явах дундаа асуудал ойлгочдөг штэ тий. Ярьж явах дундаа шийдэл олцдог штэ тий. Тэгэхээр энэ бол яалтгүй чухал зүйл аа. Тэгээд одоо хаанаас ч ерөн сэтгэлийн хатыг яаж хөгжүүлэх вэ гэж та интернетээр бичээд хайсан ч номноос уншсан ч нэгт харилцааг л зөвлөдөг. Тэгэхээр багтаа мэдээж та сайхан харилцаа авч өссөн бол сайн байна. Хэрвээ багтаа тийм сайхан харилцааг авч өсөөгүй юм шиг танд санагддаг бол одоо тэр аюулгүй байдлыг мэдрүүлдэг хүмүүсээ та өөрөө бүрдүүлээд энэ дундаа хөгжөөрэй гэдгийг хэлмээр байгаа. За хоёр дахь зүйл нь болохоор таны одоо хүн өөрийнхөө сэтгэлийг одоо тайлгаруулахын тулд хэцүү нөхцөл байдлаа одоо мартахын тулд даван туулахын тулд ямар ч арга хэрэгжилж ийж болно. Одоо жишээ нь хүмүүс ингээл амьсгалын дасгал хий, mindfulness-ийг дасгал хий, хүмүүстэй ярилцгал ингээл янз бүрийн аргууд зөвлөдөг шүү дээ. Гэхдээ хүн хүнд тохирох аргууд нь ингээд өөр өөр байгаа байхгүй. Жишээ нь би ингээл стрессгээрээ хэцүү санагдахаараа ингээ алхаад одоо тэр дундаа асуудлаа ингээд шийддэг, боддог бол чамд би шууд алхаарай гэд хэлчихгүй чам тохирохгүй ч магадгүй шүү дээ. Харин чиний хувьд илүү ном уншихаараа эсвэл магадгүй яг гой бяцлал хийгээд суухаараа чам тохирдог ч гэж магадгүй. Тэгэхээр хүн борлогоны ингээ хэрэгжилж байгаа арга нь өөр та ямар ч арга хэрэгжилж иж болно. Гэхдээ тэр үедээ та өөрөөсөө асууж аваарай. За миний энэ хэрэгжилж байгаа арга өөрт маань тохиролтой байна уу? Бусдад тохиролтой байна уу? Бусдад ярилцахгүй байх гэдэг аргыг сонгочлоо гэхэд тэр нэгт өөр тохиролтой байна тийм. Улмал бид нөгөө overthink хийгээд чааштай хэтрүүлэн бодог. Улмал асуудлаа хэтрүүлэн бодоод байгаа. Бас таньтайж ярилцахгүй болохоор эргэн тойрны хайртай дотны хүмүүсийнхээ санааг нь бас зовоож байгаа таалга болчоор. Тэгэхээр эн чинь өөр тохиролтой бусдад тохиролтой арга боллоо тийм. За одоо нийтлэг хүмүүс донд ярен дундаж ч гэсэн ингээл байдаг л да. Хэцүү юм тохиолдсон уух уу гэлтэй тийм. Уух уу. За уулаа. За тэр үедээ тэр оройноо ч юм ингээл яг түр асуудал марчиж магадгүй л дээ. Гэхдээ энд өөр тохиролтой арга болчихж байгаа юм. За тэгэл ер нь ямар ч та арга хэрэгэлсэн байсан энэ өөрт маань охир алхах одоо хэнд ч охирлгүй үстэй тий. Өөртөө ч охирлгүй, өрөөлтөө ч охирлгүй. Тэгэхээр ийм аргуудыг сонгоорой гэдгийг хэлмээр байна. За тэгэхэд гуравт нь цаг хугацаа гэж хэлмээр байна. Хүмүүс яриан дундаа ингэж ярьдаг шүү дээ. Цаг хугацаа бүхнийг эмчилдэг гэн. Тэнгүүт ингээ яаж цаг хугацаа эмчлээд байгаа юм бэ? Тэр нь айгүй ойлгомжгүй хэрнээсээ би resilience-ийн талаар уншдаг, судалдаг болж эхэлснээс хойш энэ үгийг үнэхээр их ойлгодог болсон. Үнэхээр цаг хугацаа бүхнийг эмчилдэг юм байна гэдгийг. Тэгэхээр
Манай монголчууд маань бас жоохон яруу хүмүүс ээ. Жишээ сэтгэл зүйчдэр очивол нэг удаа зөвлөгөө авчвал яагаад үр дүн гарахгүй юм те. Хоёр удаа чи бүхэл бүтэ хоёр удаа зөвлөгөө авчаад тахад яагаад үр дүн гарахгүй юм бэ? Эсвэл хүмүүстэй нэг одоо өөртөө тохиромжтой сэтгэл зүйтэй туслах арга хэрэгжилээ. Эсвэл нэг найзтайгаа уулзчлаа. Тэрнийхээ дараа шууд үр дүн хүлээгээд байдаг байхгүй. Гэтэл таны өнөөдрийг хүртэл за 25 настай хүн байлаа гэхэд 25 насны амьдралын туршлагад чинь тогтсон зүйл ганцхан өдрөөр 7 хоногоор 1 сараар хэмжигдэхгүй маа. Та энэ бүх дадал хэвшлүүдээ өөрийгөө хөгжүүлж болох тэр зүйлсийг хийгээд л яваад лээ. Тэгээд цаг хугацаа үнд чинь тусалнаа л гэдэг хэлэх гээд байгаа. Нөгөө нэг дадал хүртэл хүнд багтаал 3 сарын дараа тогтдог шүү дээ. Тэгэхээр битгий яраарай, битгий ядгаарай. Эсвэл үр дүн гарахгүй байх гэж бас битгий сэтгэлээр унаарай. Энэ одоо зүйлсийг илүү чухалчилж хэлэх юм уу да. За тэгээд өөрийнхөө сэтгэл зүйд та тусалж чадчихаа бол эргэн тойрныхаа хүмүүсийг бас анзаардаг байгаарэ гэдгийг бас их чухал хүмүүсийг бас бүр их ойлгож хоногшуулж аваасэ гэж л бодож байна. Зөв. Харилцаа, өөрт төгссөн арга, за тэгээ хугацаа. Энэ хоёрыг зөвлөж явах нь шүү дээ. Зөв хүмүүс сэтгэл хөдлөлөө ойлгоно гэдэг. Яс чухал зүйл шүү тийм ээ. За ингээ подкастын маань энэ удаагийн дагаар инхүү өндөрлөж байна. За тэгээ мета подкастын уламжлалын дагуу зочид оролцогч маань сонсож байгаа сонсогчдоос маань ямар нэгэн асуулт асуугаад за тэгээ дуусгая. За өмнөх ярьсан юмнуудаа хамгийн их давтагдсан тэр зүйлээ л асууя. Таны өөртөө хэрэглэж байгаа аргуудтай нь өөрт чинь хохиролтой байна уу? Бусдад мөн хохиролтой байна уугүй юу? Гэж асууваар байна. Зөв. За эрхэм өнөөдөр сонсогчдоо Мета подкастын 12 дахь дугаар ийхүү өндөрлөж байна. За тэгээ өнөөдрийн дугаар resilience-ийн талаар ярилцлаа. Тэгээ өнөөдрийн дугаар та сэтгэл судлаач 50 жаргал оролцлоо. За тэгээд дараагийн дугаараар иргэн уулзтлаа. Түр баяртай. Энэ удаагийн дугаарыг сонссон үзэгчдээ бүгдэнд нь баярлалаа.